Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр эрүүл мэндийн хичээлээр 8 дугаар ангид сэтгцэн эрүүл мэндэ хэрхэн дэмжих вэ? Яагаад бидэнд сэтгцэн эрүүл мэндэд дэмжих шаардлага гардаг вэ гэсэн хичээлийг бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. За, үүний тулд эхлээд бүгдээрээ сэтгцэн эрүүл мэнд гэж юуг хэлэх вэ гэдэг асуудлыг тайлбарлая ярий. За, сэтгцэн эрүүл мэнд гэдэг маань одоо өнөөдөр хүмүүс хэвийн ажиллаж амьдрах, суралцах, за өөртөө итгэлтэй байх, одоо өөрийгөө хамт олон гэр бүлийн нэг гишүүн гэж үзэх, за өөр тохиолдсон альва нэгэн асуудлыг одоо даван туулдаг, түүнийг шийдвэрлэх арга замаа олох буюу одоо эцэст нь бол өөртөө итгэлтэйгээр өөртөө таалагдаж амьдрах энэ үйл явцыг бид нар сэтгцэн эрүүл мэндийн байд гэж авч үзнэ. За, өнөөдөр сэтгцэн эрүүл мэнд гэдэгт бол идэвхтэй амьдрах, за бусадтай харилцах, стрессээ яаж даван туулах вэ гэсэн ийм одоо тулгуур ойлголтуудыг хүүхдүүд маань ойлгох шаардлагатай. За, өнөөдөр хүүхдүүдийн маань дунд одоо маш олон ийм асуудал бэрхшээлүүд тулгардаг. За, өнөөдөр бид нар тэр тулгарсан асуудал бэрхшээлээ даван туулах, шийдвэрлэх арга замаа олох нь бидэрт хамгийн чухал. За, хэрвээ өөрт ийм ямар нэгэн асуудал тулгардвал бид нар хэрхэн шийдэж болох вэ гэдэг талаар авч үзье. За, иймд одоо өөрт тулгарч байгаа маш олон асуудлуудаа жигсааж бичнэ. А, энэ дотроос хамгийн чухал одоо шийдвэрлэх шаардлагатай энэ асуудлаа сонгож авна. За, сонгож авсныхаа дараа одоо энэ асуудлыг шийдвэрлэхэд ямар арга зам хэрэгтэй юм? Асуудлаа шийдвэрлэхэд хинт хамтхын хинээс дэмжлэг авах вэ гэдэг асуудал их чухал. За, бидэрт өнөөдөр хүүхдүүдээ маань дунд одоо ямар нэгэн асуудлыг шийдвэрлэхдээ хинээс их тусламж зөвлөгөө авдаг вэ гэхээр найз нөхдөн байдаг. За, найз нөхдөөсөө гадна эцэг их, ойр дотны хүмүүс, сургуулийн одоо багш нар, нийгмийн ажилтан бүр одоо цаашлаад сэтгэл зүйчд хандчих ёстой. За, ингээд нэгэнт одоо бид нарт асуудал бэрхшээл тулгарсан тохиолдолд бол сэтгцэн эрүүл мэндэ дэмжих явдал зайшгүй хэрэгцээ те. За, эндээс сэтгцэн эрүүл мэндэ дэмжин гэдэг маань өөр тохиолдсон асуудлыг бие дааж шийдвэрлэх, за шаардлагатай үед бусдаас дэмжлэг авахыг хэлнэ. За, түрүү хэлсэн байгаа хүмүүстээ сэтгцэн эрүүл мэндэ дэмжихэд бусдын дэмжлэг, найз нөхөд, одоо багш зэрэг олон хүмүүсийн оролцоо чухал. За, ингээд сэтгцэн эрүүл мэндэ дэмжихийн тулд бид нар яах вэ? За, нэгдүгээрт нь маш сайн одоо унтаж амрах, дасгал хөдөлгөөн хийх, за өөртөө чөлөө цаг гаргах, өөрийнхөө дуртай зүйлийг хийх, одоо шинэ хүмүүстэй танилцах, танилынхаа хүрээг тэлэх, за мөн өөр тохиолдсон хэцүү зүйлсээ ойр дотныхоо найдвартай, итгэлтэй хүнд ярих, тусламж зөвлөгөө авах, за өөрингөө одоо ийм хувийн орон зайг үүсгэх, зөвхөн одоо материалог бус сэтгэл санааны хувьд одоо ийм хувийн орон зайг үүсгэх ийм олон одоо аргууд байгаа. Эцэст нь одоо хүүхдүүдтэй зөвлөж хэлэхэд бид нар өөрт ямар нэгэн асуудал тулгархад түүнийг одоо хэцүү гэж битгий хүлээж аваарай. За, ямар нэгэн одоо асуудал бэрхшээлийн цаана заавал боломж байдаг гэдгийг олж хараарай. Ингээд одоо эцэст нь захирч хэлэхэд хүүхдүүд та нарын маань хамгийн их дотн ойрын зөвлөгч бол эцэг эхчүүд байдаг шүү гэдгийг хүүхдүүд та нартаа зөвлөж хэлж байна. За, өнөөдрийнхөө хичээлийг анхааран сонсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Өөр тохиолдсон асуудлаараа хэн нэгэндээ заавал хандаж байгаарай.